За сайн бацхан уу та бүхэн. Ингээд бүгдэнд нь өнөөдөр мэндийг хүргэе. За философи подкастын 33 дахь дугаар та бүхэнд төрөхөд бэлэн болсон байна. За удаан уулзаагүй бараг 5-6 сарын дараа бүгдээрээ уулзж гин. Тэгээд 33 дахь дугаараараа нэгэн онцлогтой номыг сонгож та бүхэнтэй энэ хүн номын орчуулагчтай хамт ярилцсаар өнөөдөр бэлэн болсон байна. За 33 дахь дугаараараа бид бүхэн dependent rational animals буюу монгол хэлээр хараат рационал амьтад хэмээх энэ хүү бүтээлийн талаар ярилцах болно. За ингээд энэ удаагийн дугаард манай зочноор Монгол Улсын сургуулийн философийн тэмээ багш Баасанд орж хөрөлцөж ирсэн байна. Сайн байна уу та? За сайн байна уу? Сайн байна уу? За. За юуны төрөнд манай подкаст зочноор оролцож агаад баярлалаа. За ингээд өөрийгөө та товч танилцуулаач. Яг одоо ямар те ажил хийдэг вэ? Ямар мэрэгчлэлтэй вэ? За сайн байна уу? Намайг Баасанд орж хэлдэг. Тэгээд одоогоор бол Монгол Улсын их сургуулийн философийн тэмээнд философийн багш хийж байна. Үндсэн хичээл заадаг дахиад судалгааны чиглэл болохоор ёс зүй, улс төрийн философи, логикийн үүдэгтгэлийн хичээл бас ордог. Дахиад сэтгэл судлалын сургалт тийм юм байна. Та философийн чиглэлээр яг Монголд суралцсан уу? Эсвэл олон улсад хаан төгссөн бол? Монголд сурсан. Монгол улсын их сургуулийг төгссөн тийм. Окей. За тэгвэл яг одоо яг философийн багшаар хэддэг чиглэлтэй та ажиллаж байна? Ерөн 22 оны хавраас эхлээд ажиллаж байгаа. Окей, ойлголаа. Сүүлийн үед та ямархуу одоо ажлууд дээр төвлөрж ажиллаж байна? Одоо энэ хараат рационал амьтад гэдэг номын дараа те ямархуу номнууд дээр ажилласан бэ? Одоогоор төлөвлөгөө нь юу вэ? Сая 6 сард бас Hillary Putnam гээд хүний онтологгүй эс зүй гэдэг ном хэвлэлтээс гарсан. Болвол бас нэг дараа ажилтэй Saul Kripke гэдэг хүн байгаа. Бүр яг аналитик философи бүр юм том хувьсгал авчирсан гэж тооцогддог. 20-р зууны том төлөөлөгч. Тэгээд тэр хүний гол номыг нь дараа жилд гаргачих болов гэсэн төлөвлөгөөтэй. Окей, nice. Тэгвэл яг орчуулгын тал дээр илүүтэй төвлөрж ажиллаж байгаа гэж ойлголоо. За энэ хараат рационал амьтад гэдэг номыг та анх яг яагаад орчуулах болсон бэ? Анх хэдэн онд юу н орчуулгын ажил нэгсэн бол? За яг ковидын үед орчуулсан. Аа. Тэгээд анх орчуулах зорилго нь болохоор хэд хэд юм байгаа. Нэгдүгээрт энэ орчуулаад байгаа номнод бол дандаа аналитик философийн ном гэж байна. Тэгээд аналитик философи гэдэг нь бол ерөн 20-р зуунд англи хэлтэй орнуудад төгссөн тийм философийн чиглэл болж таарч байгаа гэсэн үг. Тэгэхээр нэг ёсондоо дандаа их ном нь англи хэлтэй байсан гэсэн үг. За тэгээд хүмүүс ерөн яг аналитик философийн талаар илүү мэдлэг олгоё, түгэй. Тэр дундаа 20-р зууны 2-р хагасд гарсан энэ хүмүүс нэг их сайн мэдээд байдаггүй. Тэгэхээр яддаж хүмүүст нэрийг мэддэг болгоё гэдэг ч юм уу тийм илүү танил болгоё гэж үзсэн. Хоёрдугаард нь болохоор яг тухайн ном байна тийм. Саяул ингээд цорлыг ерөнхийдөө гаргаж байгаа. Цорлох. Энэ ном дээр болохоор өөрийнхөө нөгөө хүмүүст хүрээсэй гэж бодож байгаа. Дахиад өөрийнхөө илүү дуртай тэр чиглэлийн номыг олж авч сонгож байгаа. Тэгээд энэ Макентайр гэдэг хүн яг миний угаасаа хамгийн дуртай философчдын нэг. Тэгээд номууд дундаас нь өрөн хүмүүс эхлээд уншвал хараат рационал амьтдаас эхлэх гэдэг ч юм уу тийм их хөө зөвлөмжүүд бол нийтэд хүмүүст байгаа гэдэг юм лээ. Тэгээд за арай хүмүүст түгээхэд боломжтой юм байна гэж бодоод орчуулсан. Нийт философийн ном орчуулна гэдэг өөрөө бас нэлээд амаргүй ажил тийм. Яг энэ чинь мэрэгжлийн одоо хүмбэж ийж зарим нэр том яг зөв гөрөнд буулгадаг ч юм уу. Тэгэхээр та яг хэр хугацаанд энэ номыг орчуулсан бэ? 3-4 сар гэхдээ бүтэн цагаар суусан гэж. 3-4 цаг яг full time суусан. 3-4 сар тийм. За та яг үндсэн өөрөө орчуулагч гэж яваад өөр яг орчуулгын баг дээр нь те редактораар нь ажилласан ямар хүмүүс байдаг бол? Яг орчуулгын редактор болохоор тиймээ дагцмаа багш. Тийсэн тулгаад нөгөө англи утгаасаа зүгцэн юмнууд байна уугүй юу гэдэг юмнуудаа тодорхойлж өгөөд би бүтэн дахиж нэг хараа зассан юм байна.
дахиад энэ нөгөө гаргасан чүмжид паблишингийн зөрөгт ерөнхийг дахиад тариуцлах гэдэг тохиолдол. Аа. Дахиад нэг. Тэгэхээр ерөөхдөө 3 хүний бүрэлдэхүүнтэйгээр орчуулгын баг ажилласан гэсэн үг шүү дээ. За, ер нь яг миний нэг орчуулгын ном нэг ном гаргаж үзэжсэн туршлагатай гэж хэлэх юм удаа тэгэнгүүт яг тэр үед бол ингээд зарим нэг санааг шууд өдөржин суугаад орчуулхад те төвхтэй байдаг, заримдаа нэг хэсэг өөр юм харж агаад ч юм уу харангуут зүвг нь олддог ч юм уу кейсуд гарч ирсэн. Тэгэхээр таны хувьд яг орчуулхад хүндрэлтэй гацж исэн, за магадгүй тэр үгэн дээр ч юм уу эсвэл тэр оо бүлэг сэдв дээр те хамгийн их цагаа авсан тэр хэсэг нь яг юу байсан бэ? Үгэн ч агуулгын ч юм те. Ер нь бол ном яг 3 хэсэгтэй байгаа. Эхлээд амьтдтай тухай, дараа нь ер нь хүн яаж ингэж хөгжиж тэр тусгаар практик сэтгэгч гэдэг байгаа. Тийм хүн бол тийм. Тэгээд хамгийн сүүлийн хэдэн бүлэг нь улс төрөлтэй холбоотой хэсэг байгаа. Тэгээ яг орчуулж хахад хамгийн төвхтэй нь тэр улс төрөлтэй хэсэг байсан. Тэгээ Макентайр өөрийнх нь бичиглэлийн нэг юм онцлог госоогаад байдаг. Яг нөгөө юм тогтсон эсэний форматаар биш юм шиг айгүй ингээл тойруулаад, угалцруулаад гэдэг юм. Тийм болохоор яг санааг нь гол санаа энэ юм байна, энийг ийм юмар ингээд дэмжиж байгаа юм байна гэд зэгцтэй харахад айгүй төвхтэй байгаа гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө том зургаар нь харахад төвхтэй байсан бүлгүүд л хамгийн сүүлийн төр бүлгүүд байсан. Аа, үгэндээ ер нь орцоолоход төвхтэй юм англи хэл дээр ойролцоо утгатай үгнүүд айгүй их байгаа тийм. Гэхдээ контекст дотор яг өөр өөр утгаарлтдагчдаг. Тэд нэрийг аль болох ялгаж олцуулахыг хичээж байгаа. Тэгэнгүүт мэдээж нөгөө холбоог үг гэхийн ашиглах болоод идэг гэдэг ч юм уу тийм. Ийм зүйлс таарсан. Аа, дахиад орчуулсан гот Монголд өмнө нь налидын ингээд орчуулаад тогтцсон. Аа, тогтхтоо бас хит хитэн төрлөөр орчуулаад тогтцсон ч юм уу тийм. Иймэрхүү үгс байж таараад байгаа. Тэгээд орчуулгын аль хувилбарыг сонгохгүй эсвэл өөрөө ийм мишин хувилбар зохиож тавих уу гэдэг ч юм ийм асуудлууд ирсэн. Аа, айгүй маргаантай dignity virtue ч гэдэг үг дахиад justice гэдэг ч юм уу. Хэрэгсэн энэ дээр ер нь маргаантай үгнүүд нэлээд олон байгаа. Тийм байсан. Тэгээд тэр хэсэг дээр над нөгөө нэг яг virtue dignity хоёрыг те ялгаж тайлбарсан хэсэг их сонирхолтой санагдсан. Тэгээд яг би өөрөө нөө Монгол Улсын сургуулийн хуулийн сургууль сурч байхад мадер болохоор нөө dignity гэдэг үгийг хүний эрхэм чанар гэдгээр нь яг буулгаад гэхдээ тайлбарлахтаа болохоор яг хүн гэдэг зүйлд нь хамаатуулж буюу төрмөл одоо магадгүй те нэг сартаа хүүхдийг ч хөндлөх хэрэгтэй гэдгээр илүү төрмөл шинжтэй гэж ойлгосон. Харин яг одоо таны өөрийн хэлж байгаа тэр нөө virtue буулгасан хэсэг байсан шүү дээ тийм ээ. А virtue бол илүүтэй хүн өөрөө сонгож дагаж мөрдөж бүтээх тал руугаа гэж ойлгосон. Энэ зүг болов. Аха, тийм зүг. Аха. Dignity яг Монгол эрхэм чанар гэж томцуулаад тогтцсон. Тэснийг яг ном орчуулагтаас өмнө нь боловч үгүй ном хэвлэгтээс өмнө нь боловч орчуулагдсанний дараа болж мэдсэн. Тэгээд dignity бол угаасаа нөгөө яг хүний зам ёсны эрх гэдэг юм үндсэнд явж байгаа ойлголт шүү дээ. Хүн хүн л бол үндсэнтэй гэдэг. Тэгээ virtue бол virtue гэдэг үгийн талаар жоохон дэлгэрэнгүй ярь гэж бодлаа тийм. Тэгээ. Тийм. Энэ болохоор юу? Эхлээд грек хөгжилтэй л ойлголт болж таарат байгаа. Грекчүүд arete гэдэг үг хэрэглэдэг байсан. Яг arete гэдэг нь болохоор одоо англи хэл рүү болон шууд болгол excellence гэдэг үг утгатай болж таах гэдэг юм. Тэгээд excellence гэдэг бол аливаа нэг зүйлийг гаргууд маш сайн хийнэ гэсэн үг шүү дээ, тийм. Аа, тэгээд Аристотлын зохиолууд дээр ч юм уу ер нь грекүүд энэ arete гэдэг үгийг их хэрглэж байгаа. Аристотлын контекстэнд энэ нь юу гэлэр хийдэг вэ гэнгө. За мэрэгчлэлтэй холбоотой ингээд эхэлж байна. Аа. Дархан хүн ч юм уу, цэрэг хүн ч юм уу? Цэрэг хүн цэрэг болохынхоо төвд excellent буюу тэ юм arete-тэй байна гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэдэг юм асуултууд тавьж байгаа байхгүй. Тэгвэл цэрэг хүнд гүцэтгэх ёстой нэг юм үүрэг юм уу ерөнхий функцуд байгаа. Тэд нэрийг айгүй сайн гүцэтгэж ивэл тэр excellent буюу arete-тэй цэрэг болж таарч байгаа.
дарах хүн бол дарахныхаа функцийг сайн гүйцэтгэдэг живэл тэр арайхтэй. А тэгээд зөвхөн хүн дээр биш. Ид зүйл эсвэл амьтад бүх юм дээр энэ арайхтэй гэдэг юмыг ярьж болж байгаа. Сайн цаг байлаа гэхэд цаг айгүй юм алдаагүй загаалдах юм бол энэ арайхтэй цаг. А алтаж оноо эсвэл хамархан өвдөх юм бол ч юм уу тийм энэ зорилгоо биелүүлж чадахгүй. Энэ арайхтэй биш гэсэн. Тэгэнгүүт энэ virtue гэдгийг дахиад хүн дээр болгонгүй юм. Хүн болохынхоо хувьд excellent байна гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэдэг нь болж таарч байгаа. Тийм. Яг ийм утгаар явж байгаа. Тийм байна. За тэгвэл орчуулгын талаар хоёлаа нэлээд ярьчлаа. Одоо хоёлаа зохиогчийн талаар те энэ номыг яг анх бичсэн хүний талаар одоо дэлгэрэнгүй ярьж эхлэе. Тэгээ би энэ номын зохиолчийг яг Google-с хайж үзэхээс өмнө бол нөгөө ийм настай хүн гэж бодоагүй. Тэгээд хайгаад утсан чи одоо 97 90 гаруй настай хүн байсан. Тэгээд бидсэн номнуудыг нь би бас ерөөсөө өмнө нь олж харж арай амжаагүй гэх юм уу. Илүү тийм одоо аналитик философийн сүүл хожийн үеийн тестгчдийн нэг гэж анзаарсан. Тэгээд 20 гаруй ном лав зүгээр Google-ийн ихний илэрц дээр илэрхий ингээ гараад ирж байгаа. Тэгээд бид хэдийн одоо өнөөдөр 2023 онд танилцж байгаа энэ бүтээл гэхдээ 1999 онд бичигдсэн байж байгаа чинь тийм ээ. Тэгэхээр надад яг 99 онд бичигдсэн үедээ яг энэ Alistair McIntyre гэдэг философч маань өөрө 70 настай байсан байгаа. Тэгэхээр та энэ Шотланд гаралтай Америкийн одоогор бол иргэншилтэй гэж ойлгосон философч те McIntyre-ийн талаар өөрийнхөө ойлгож одоо яагаад та энэ хүний бүтээл зохиолуудыг уншиж сонирхдаг вэ гэдэг талаар товч бид нарт хуваалцаач. За яг яагаад дуртай болсон бэ гэх юм бол нилээ их юм ярих хэрэгтэй болохоо байгаа. Юу ч гэсэн McIntyre-ийн талаар танилцуулъя. Ер нь яаж бичдээ, ямар суугатай, арга нь юу юм, яг гол үзэл нь номнууд нь ер нь яг хайшаа чиглэлд идэв гэдэг ч юм уу тийм. Ерөнхий зургийг. За нэгдүгээр нөхөр болохоор классик судал суугатай байхгүй юу? Бакалавр. Ер нь яг энэ англи хэлтэй философичд донд нэг юм хоёр төрлийн суугатай хүмүүс байна гэж ер нь би хараад. Нэг талихны нь яг юм классик суугатай эсвэл түүх суугатай гэх юм уу? Классик гэдэгт нь ертөний грек, ром, латин, ром дахиад юу надад яг нэг английн сонгодог зохиолууд гэдэг ч юм уу тий. Эднэрийг айгүй сайн судалсан. Дагаад грек, латин хэл айгүй сайтай нэг юм хүмүүс байгаа гэдэг. Аа нөгөө талд нь болохоор нэг хэсэг хүмүүс илүү байгаль шинжлэл эсвэл математик суугатай тийм хүмүүс байгаа гэдэг. Тэгээд номнуудыг нь харахаар бичгэлийн хэв маяг дээр юм эсвэл үндслэл иш татчих байгаа хүмүүс дээр юм амар ялгаа харагддаг гэдэг багхгүй. За нөгөө классик юм уу түүх суугатай хүмүүс нь айгүй юм урд зузаан ном бичдэг. Тэгэнгүүтээ тодорхой нэг ойлголт юм уу асуудлыг дараад байгаа гонгорта бүр яг грекээс эхлээл грек гэдэгт нь бүр философичд ч биш. Гомерос айгүй эхлээл за энэ ойлголт ингэж яваад одоо модерн үед ийм болоод хөрцөн энэ дунд ийм асуудлууд үүж гэдэг юм аа бүр маш тодорхой бичдэг гэх юм уу. Тэгээд ийм утгаар юм байгаад дийдик. Аа энэ хараат рационал амтд гэдэг ном ер нь бол автор зүгэд McIntyre бүр хамгийн гол гэж болох ном байгаа. Тэр номны өргөтгөл гэж тооцогдох. Гэхдээ юу? Дангаран тусдан ном болгоод уншсан ч болохоор нэг тийм бүтээл. А яг нь нөгөө талд нь ялгаатай нэг нөгөө хүмүүс нь болохоор тийм урд ном бичээд идэггүй. Яг товчхон заримдаа бүр 2 3 нүг юм уу. Дилэнхтэй өгүүл биччихдэг. Тэгээд айгүй хин нөгөө юм формал томьёол их ашигладаг. Тэгээд ном гаргалаа гэхэд тэр нэг юм урд нэг сэдвийн талаар урд бичиж яах гэхээс илүү өгүүллийн цуглуулга гэдэг юм аа тийм. Ер нь бол нэг юм ерөнхий онцлог харагдана. Аа 2-р хамгийн алдартай гэж болох юм үзэл гэх юм уу тийм нөгөө хамаарч болох ийзм гэдэг дээр ёсцоо аа дахиад нэг юм тодорхойлсан. Сайнны нөгөө илүү математик сурдаа хүмүүс явахч үзэж байгаа асуудлууд бол яг математиктэй холбоотой, формал логиктэй холбоотой, хил шинжилэл, эсвэл байгаль шинжилэлтэй холбоотой асуудлуудыг илүү бичээд идэг. Энэ классик судалтай хүмүүс дийлэнхтэй харахад яг нийгэм болс төр ёс зүйн асуудлуудаар бичээд идэг гэж болох. Макентайр бол дандаа энэ асуудлуудаар илүү бичдэг.
Гэхдээ энэ бол нэг аналитик уламжлалгээл орсон юм чи. Нэг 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 юм айгүй их авч ашигладаг тийм юм байна. За ёс зүйн хувьд болохоор McIntyre-ийг хүмүүс virtue ethics гэдэг нэг юм чиглэлд хамаатуулад идэг. Аа, улс төрийн хувьд болохоор communitarianism гэдэг нэг үзэл байгаа. Энд хамаатуулчихдаг. Аа, за гэхдээ аль аль нь дөрөв нэг маргаантай юм болно. McIntyre болохоор өөрийгөө virtue ethics-ийн хүн бишээ гэдээ бүр бичсэн гэдэг багхгүй. За тэг энэ асуудал юу болоод идэм бэ гэдгийг жоохон тодруулъя. Яг ёс зүй дотроо нэг юм үндсэн гурван том салбарт хуваагдж байна гэж тооцогддог. Мета ёс зүй, норматив ёс зүй, хэрэглээний ёс зүй. Тэгэнгүүт норматив ёс зүй гэдэг дээр юу гарч үздэг юм бэ гэнгүүт норм хэм хэмжээ биш үү? Би хүн юу хийх ёстой юм бэ гэдэг энийг хайж болох гэдэг гэж ойлгож байна. Тэгэнгүүт норматив ёс зүйдэр гурван гол үзэл байна гэж үздэг. Энд чинь диантолог, утилитаризм, гуравтхын үрч үйтгэс гэж тий. Тэгэнгүүт норматив ёс зүй дээр гэх юм шүү дээ. Хариулт гадаг хүн юу хийх ёстой юм? Ямар үйлдэл зөв юм гэдэг ч юм уу энэ үндэл хариулт гадаг гэсэн. За тэгээд утилитарианууд өөрөөр яг consequentialist-ууд ч гэж бас хэлдэг. Энэ нь болохоор үйлдэл зөв байна гэдэг нь тэр үйлдлийн үр дагавар авч явж байгаа тэр үр дагавар үр дүн нь сайн байна гэж үздэг. Тэгсэн чинь диантологийнхан болохоор яг хүн за хамгийн нийтлэг хэлбэр нь бол хүн бусад түүнийг яг хүн болохын хувьд үн цэнтэй гэж үзээд хүндэтгээд үзээд ингээд сайн бодоод байх юм бол нэг юм хүнд гүцэтгэх ёстой хариуцлага үүргүүд ингээд тодорхой болно. Ямар ч үед зөвчөж болохгүй тийм үүрэг хариуцлагууд. Тэгээд тэрийг рационалаар өөрөө оюун ухаанаараа ойлгочоод тэрүүнийхээ дага үйлдэжийвэл тэр зөв үйлдэл болно гэж үздэг нэг тал юм. Тэгсэн чинь энэ хоёр бол үйлдэл дээр айгүй төвтэй дагаад яг дүрм гэдэг ч юм уу тий. Зарчимтай холбоотой юмнуудыг чухалчилдаг. Тэгэнгүүт энэ зөв үйлдэл гэдэг га гурав дахь тал нь зөв үйлдэл гэж юу юм бэ гэдэг дээр юу яач. Хүний зан чанар, трейт гэдэг юм оруулаад байгаа юм. Үйлдэл дээр анхаарахгүй. За хүн гэж эхлээд зөв хүн гэж юу вэ гэдэг дээр төвлөрөх чинь энэ чи зөв гэдэг бол цаанаас энэ ёс зүйн контекст дээр бол ёс утгын хувьд эерэг утгатай хүнийг эрүүл тэгээд Аристотлын хорвол нөгөө евдаймония гэдэг юм төрөхөд хэрэгтэй хөгжиж цэцгэлэхэд жинхэнэ аз жаргал гэж байна. За хэрэгтэй тийм зан чанарууд байгаа байхгүй зан чанар гэж юу юм гингүүт дадлын шинжтэй тогтцсон байдаг. Дэрэс нь хүн өөртөө ингэж бий болгочихж болдог. Тэгээ хавцсангаа тогтмогтой тийм юм. Ерг зөрг гэдэг бол нэг удаа зөрөгтэй үйлдэл хийх биш харин дандаа яг ийм зөрөг гэдэг шинжтэй байх хэрэгтэй шүү дээ. Дадл болсон. Би ийм үед юу бодож, юу мэдэрх юм тэгээд яаж хариу үйлдэл үзүүлэх юм гэдэг ингээд басгалжуулаад хэлбэрт орсон байгаа байхгүй тийм. За тэгэнгүүт ийм чухал ерг зүйнүүдийг цуглуулсан хүн бол зарчим юм уу янз бүр юмд баригдахгүйгээр тодорхой нөхцөлдөө юу зөв бэ гэдгийг зөв ингээд үнэлээд ёс суртахууны шийдвэр гаргалтаа хийчих чадна гэж үздэг нэг юм норматив ёс зүйн чиглэл болж таарах үйл зүй гэсэн. Аа тэгэнгүүт нөгөө McIntyre яагаад эндээс татгал за би үйл зүй гэсэн хүн бишээ гэж хэлээд юм хэр номнод нь угаасаа автор зүг наяад онд бичсэн юм урам 140 50 орчим настай та бичсэн байгаа байхгүй тийм. Тэгээд эндээс хашаа хайших бүтээлүүд нь айгүй чухал гэж тооцогддог. Тэгээд after whose justice which rationality гэдэг ч юм уу ингээд чухал номод байгаа. Энд юу гол асуудал нь юу байсан бэ гэсэн чинь зөв үйлдэл гэж юу юм бэ гэдэг дээр нэг их төлөвлөгөөгөө. Харин бидний зөв эсвэл сайн инээд байгааг л янз бүрийн ёс суртахуун эсвэл улс төр тэргэлдэг нэг том янод байгаа. Тэгээ эднэрийн утга нь яг юу болж таарах гэдэг вэ? Тэгээд өмнө үеэс эхлээд энэ одоо нэг юм шийдвэрлэгдэх боломжгүй төгсөлд орсон байгаа тоххой. Сайн гэж юу юм гингүүт амар болон хариултууд гараад ирнэ. Тэгээд бүгдээрээ тус тусдаа өөр юм гисэн юм хангалттайсаа үнсэлттэй юм шиг. Тэгэнгүүтээ аль нь яг бусдаас илүү дээр байж болох юм бэ гэдэг дээр үзэхэнгүүт ерөөсөө хариулт тоххой. Тэгээ энэ асуудлыг яаж шийдэж болох вэ? Эднэрийн хооронд нь ингээд
ярих боломжтой юм уу? Дахиад сайн гэж юу юм бэ гэдэг өөрөө бүр амар том маргаан болцох асуудал гадаг гэдэг. За үтэл дараанууд бол нандаж сайн гэдгийг үр дүнтэй холбоцохоор таашаалтай адилтгчдэг байхгүй. Аль болох олон хүн гац жаргал таашаал авчирч байгаа үйлдэл бол сайн гэд. Тэгэнгүүт бид нэр сайн гэдэг юмыг таашаал буюу юм нэг натурал шинж юм шүү дээ. Энэ үн дээр тулгуурлаж ярих боломжтой юм шиг болчихдээ. Тэгсэн чинь деонтологийнхан болохоор энийг байгалийн тэг нэг юм байгаль дээр байгаа таашаалтай адилтгаж болохгүй. Зөвхөн хүн рационалаар ингэж олж авдаг хийсвэр юм зарчимтай. За илүү адилтгах гадгаар ч юм уу тийм их асуудлууд үүсээд үүдэг. Нэг бол бүр сайн гэдэг юм октоосохгүй энэ чинь хүний зохиосон юм. Нэг бол юм нэг алдаатай зүгээр хүний сэтгэл хөдлөлийг л хийлдэг юм ойлголт гэдэг ч юм уу тийм. Ийм баахан өөр өөр баримтлууд байгаа. Тэгээ Макентайр бол энэ үний энэ нэг зангилаа эд хэрэгтэй байдлыг нь тайлж агаад сайн гэдгийн талаар бид нэр юу гэж ярьж болох юм бэ гэдэгт л хариулт өгөхгүй л амар гот юм бичсэн байдаг гэж болохоч. Тэгээ энэ хараач рационал амтд ч гэсэн ер нь бол энэ төслийнх нь үргэлжлэл гэж хэлж болно. Яг л нөх юм байна гэх юм. Тэгээ номны гарчгийг хараад надад ч яг тэмцэгдэл төрсэн. Яагаад ингэж нэрлсэн болоо гэх. Нэгдүгээрт хараат гэж байгаа нэ. Тэгэхээр өөрөө би таасан гэхээс илүүтэй одоогор ч юм уу тухайн нөхцөл байдал эсвэл хэсэг хугацаанд ямар ч байсан хараат гэдэг одоо нөхцөл байдал байгаа юм байна. Тэгээд өөрөө рационал буюу одоо магадгүй олонхын ойлготоор логиктой бодсдаг альваа дээр rational ханддаг. Тэгээд тийм амт юм байна гэдэг ойлголт зүгээр хүн авцын хараад ч юм уу шууд авч болох үүс. Тэгээд яг шууд ингээд надад анх энэ номыг ингээд эхлүүлээд уншиж байхад төрсэн сэтгэл дээр яг ингээд нэг том ойлголтыг миний хувьд ингээд дахин аваад үтцсэн юм шиг санагдсан хэсэг нь юу гэхээр бид нар нөгөө нэг ингээд хуулийн хувьд гэдэг ч юм уу те аливаа зүйлийг юм динамик байдлаар үздэг. Жишээ нь одоо 18 нас хүрч иж хүн эргэцэн бүрэн чадамжтай болно гэдэг ч юм уу. За 16 нас хүрээд эрүүгийн хариуцлага хүлээх чадамжтай болно гэдгийг одоо хууль зүйн шинжлэх ухаан үздэг байхад тийм ээ. Ёс зүйн ухаан талаасаа, ёс зүй талаасаа бид нэр яг ингээд нэг хэвэнд цутгацсан юм шиг одоо үзэл санаа, зарчмыг магадгүй хүн болгонд тулгаад байдаг юм шүү гэдэг ихний нэг юм одоо надад байсан буруу гэх юм уу одоо ойлголтыг өөрөөсөө шууд олоод харсан л та. Тэгээ саяхан ингээд одоо надтай ойрхоход би одоо баг насны жоохон хүүтэй. Тэгээд бас өндөр настай маань ихч байна. Тэгээ саяхан бас нэг одоо тохиолдлоор маник хамаатны үнэг хөдөлмөрийн чадвараа алдчихж байгаа шээд те. Тэгээг им хүмүүс маань шууд толгойд орж ирж байгаа юм л техний хэлж дээ гэсэн үг шүү дээ. Тэгээд яг цохиолч маань энэ хараат рационал амтэн гэдэг үгээр яг яахад энэ үгийг сонгож авсан юм бэ? А миний ойлгосон одоо энэ төрлийн гэх юм уу одоо хүүхэд те бансны хүүхэд жишээ нь. За дээрэс нь яг өөрөө би даагад амьдрах хараахан боломжгүй байгаа өндөр настан бид нар яг энэ хараат рационал амтан гэж ойлгож болох юм шууд утгаар. Тийм бол нь ер нь бол хараат рационал амтд гэдгээр хүмүүсийг бүхэлд нь хэлчихэж байгаа. Тэгээд ер нь өрмний уламжлалыг харах юм бол хүн гэж юу юм бэ гэмгүүт оюун ухаантай гэдэг шүү дээ. За яадаг ч байсан оюун ухаантай гэмгүүтээ хадгууслаг байдал гэдэг нь ер нь альт соёлд хадгууслаг гэдгээс айгүй том байдлаар ингээд загалчдаг. За нэгдүгээр энэ загийг нь жоохон дууруулж байгаа эсвэл амтдгийг бид нэрийн боддог уснаас илүү шүү гэдэг л үг дээ шээ. Татаж гаргаж ялж байгаа. А дахиад нөгөө яг өрмнөх дээр индивидуализм гэдэг юу байна шүү дээ. За хүн гэдэг бол тусгаар гэж байгаа. Тэр тус маань рационал сэтгэлгээ гэдэг юмыг бүр маш тусгаар болгочтой. За би юунд итгэх юм гэнгүү хүмүүсийг дагах болох. Хүмүүсийн нөлөөнд орсон бах юм бол зүгээр рационал болохгүй. Би заавал өөрөө өөрийнхөө бодоод хинээс ч хамааралгүй үйдэл рационал байдаг гэдэг юм болоод. Тэгэнгүүт ер нь гол зориод байгаа юм үгүй рационал сэтгэлгээ гэдэг юм чинь юм амар тусдаа тусгаар юм биш. Энэ бол хүмүүсийн дунд байдаг юм аа. Хүмүүсийн нөлөөнд дунд тэгээд бусдаас авсан юм дээрээ тулгуурлчиж би рационалаар сэтгэдэгэ гэдгийг янз бүрээр ингээд онцлоод байгаа. Өмнөх нөгөө чухал гэсэн хэд хэдэн ном байгаа шүү дээ. Тэр чухал номууд дээр ч гэсэн энэ санаа
явж исэн. Гэхдээ хүн бусад хүмүүсээс яг нөгөө халамжийн хөвд ч юм уу гинтдэг хүн имзэг чанартай гэдэг байгаа шүү дээ. Тэгээ бүр энэ сэтгэх чадвар алдах хэмжээнд хүртэлж ноцтой юм хөгжлийн бэрхшээл тогтож байна. Ан бүр энэ оюуны хамсдал үүдэг ч юм уу хүнд сэтгцэн имгэг үүдэг ч юм уу тий. Тэгээ ийм их асуудлуудыг нэг их тоож үзээгүй байсан бэ. Тэгээ энэ бол алдаа байж одоо энэ үн дээр анхаарья гэд тараач хэтцэнэл амтд гэдэг нэмэ гитсэн болж таагаад. Дахиад нөгөө яг гинт тухай ярьсан. Сая би ёс зүйн норматив ёс зүй гэж ярьж хагаад нөгөө комьюнитаризмыг багтчих. Яа саяны асуулттай холбоотой гоё уялдаад байгаа гэх юм байна. За улс төр дээр янз бүрийн эзэмүүд байгаа. Тэгээд энэ комьюнитаризмын яг хүмүүс шууд яг коммунист гэж сонсогдох гэдэг. Яг үгэнд нь community гэдэг үг юм чам. Тэгээд энэ бол нэг юм бүлэг яг хуй эсвэл хамт олон дахиад нэгдэл гэх мэтчлээ орчуулж хэлээ л дээ. Ядагч үсэн нэг юм бүлэг тий. Тэгээд улс төрийн үзлийн бүлэг гэдэг юм их чухалчилж байгаа. За яаж гарсан бэ гэсэн чинь сонгогдөг либерал үзэл гэдэг зүйл. Ер нь соён гэр бүлийн үеэс ингээ өвчтэй болоод гаргаж ирж байгаа. Энэ үний хамгийн гол үндэс зүйлсийн нэг нь бол ялтч үендүүд бол гэсэн. Цаана нь хувь хүн гэж юу юм бэ гэдэг ойлголт нь үжиж л либерализм ингээд айгүй хөгжөөд явсан. За тэгэнгүүт либерал зарчим дээр тулгуурлаад нөгөө улс төр гэдэг юм чинь нийгэм хизээ зүв байх юм бэ? Ямар нийгмийг сайн нийгэм гэх юм бэ гэдэг асуудал айгүй цөмд нь байгаа шүү дээ. За тэгээд либерал онолт тулгуурлаад сайн нийгмийн зураглалыг гаргахаар гэдэг ч юм уу тийм хуу хүн бүр нөгөө хуу хүний эрх хэрэгчлөө гэдэг зүйл айгүй чухал болчихдээ. За тэгээд 80-аад онд улс төрд ялангуяа аналитик философт холбоотой энэ улс төрийн чиглэлд нэг хүн бүр угаасаа од болоод ориглон нөлчлөө гэж тооцогдчихсэн. Джон Роулс гэдэг. Джон Роулс гэдэг хүн за яг юу ер нь сайн нийгэм гэдэг чинь жаст нийгэм гэдээ ойлгочиход байна шүү дээ. Шотрох эсвэл зүг ястай. За яг Роулс дээр жишээ нь индивидуализмтэй холбоотой нэг юм асуудал байсан гэж комьюнитарианууд бүндээ үздэг. За тэрүүн юу юм бэ? Роулсын гол санаа бол за үл мэдэхүй хэшиг гэдэг нэг юм юу бол нийгмийн гэрээний онол. За сайн нийгэм бол бүх гишүүд нь хоорондоо гэрэлцээд нэг юм зөвшөлцөөд нэгэндээ ирэх мэдл өгөөд тэгээ ингээд байж байгаа нэгэн бол сайн нийгэм гэдэг шүү дээ. За тэгсэн чинь Роулс ер нь бол сайн нийгэм байвал яг иргэдэн ямар зарчмын дагуу амьдрах юм бэ гэдэг дээр хэлэлцээд гэрээ байгуулах гэж байгаа нэг юм төсөөллийн нөхцөл төсөөлдөг байхгүй. За тэгсэн чинь энэ дага индивидуалууд нь юу болчихдээ? Шотрог юм шийдвэр гаргаж яг зарчмаа хамгийн зөвөр тодорхойлохын тулд ийм өөрсдийнхөө өнгөрсөн бүх амьдралыг гэх юм уу өөрсдөө хамаарч байгаа бүлгүүдээ бүгдийг үл тоох хэрэгтэй болчихдээ. Тэгээ veil of ignorance гэдэг өмнөрөө нэг хүшиг татчихж байгаа байхгүй. Тэгэхээр хүүс нь юу исэн юм атн ямар авьяастай юм хаан ямар гэр бүлд төрсөн ер нь хаан сурсан юм нэг тэгээ тийм би бүр хов хоосон болжогод за одоо энэ нийгэмдэр ямар зарчмыг баримтлах вэ гэдэг яг хоёр зарчим гаргадаг байхгүй. Тэгээ энэ бол рационал сонголт байна гэж үзэж байгаа. Рационал ахын тулд сайн бусад бүх юм хаш аваад хайчиж байгаа. За тэгээд ер нь тэр үеийн либерал онл эдийн засгийн ер нь энэ рационал сонголтын онл гэдэг нэг юм юу байгаад байгаа шүү дээ. Яг сайнх шиг юм амар идеал орчинд төсөөлж үздэг. Энийг улс төрийн айгүй улс төрийн онлчид айгүй хэрэгэлдэг байсан. За яг ингээд гаргасан чинь Роулсыг тал талаас нь шүүмжилсэн байна. Нэг талаас нь бүр амар либертариан талаас нь юм уу тий? Нотик гэж хүн жишээ шүүмжлээд гаргаж ирсэн. Гэхдээ энэ бол хувь хүний энд нөгөө индивидуалийнхаа ойлголт дээр айгүй тулгуурлаж ирсэн. Тэгсэн комьюнитарианууд хэд хэдэн чухал хүн хилж болно. Нэг нь Макентайр байна. Чарльз Тейлор гэдэг бас нэг хүн байдаг. Тэгээ нөгөө бид нэр айгүй алтартай болсон нөгөө шотрох ёсны лекц байгаа шүү дээ Харвард юм. Майкл Сандл бас яг комьюнитарианы нэг гэж яддаг байхгүй. Энэ хэд нийтлэг энэ либералуудыг яаж хүмжилсэн гэсэн чинь та нарын хувь хүний ойлголт чинь бүрийн идеал байж болохгүй юм биш үү? Т
Тэгэнгүүт чинь над яриад байгаа рационал сонголт чинь ийм байж болмооргүй ийм юу байгаад байна. Хитрхи ийм идеал байгаад байна. Тэгэхээр энийг илүү бодтой болгоё. Тэгээ хүн бодоод зөв шийдвэр гаргаж ийна гэдэг юм чинь эцсийн хизээ чи юм нэг ангид тустай юм байдгүй. Дандаа хүмүүсийн нөлөөнд дунд л үйдэг. Тэгээ энэ хүмүүсийн нөлөөнд дундаал бас рационал буюу зөв болж таардаг гэдэг ерөнхий нэг юм. Болхоор хэлэх юм бол иймэрхүү үндслэлийг дэвшүүлээд байгаа. Яг хав нэг санаа зовж байгаа юм байна. Хүмүүс шид ойлгомжтой юм уу? Энгийн санагтахаар юм санаануудыг хэлээд ич махадгүй. Тэгээд наривчлаад ярахаар хит их цаг авах гэдэг. Ерөнхийдөө хит ерөнхийлчих гэдэг нэг тийм асуудал бас байна. Тийм байна. Тэгэхээр саяны баг яриагаар бол ямар нэг хүмүүс бие биендээ нийгэм нэгэн би нөлөөлж байгаад миний шийдвэр гарч байгааг рационал гэж үзэхээр бол нөгөө юуны асуудал бас дэвшигдэж тавих гэдэг шүү дээ. Free will буюу те чөлөө төсөл зориг гэдэг байх боломжтой юу юу гэдэг тухайн асуудал бас дахин өндөгдөж гарч ирэх гээд байна. Тэгэд яг түрүүний асуулт руу эргээд орох юм бол одоо түрүүний амьдтийн тухай хүмүүсийн төсөөллийг магадгүй дахин нэг шат урагшлуулж тавьсан те. Одоо Декарт гэхэд амьдтыг ерөөхдөө баг мохраар одоо үеийнхэн хар үгээр хэлэх юм бол баг юм махаар ажилдаг робот маягийн те дотроо юу ч байхгүй. Тэгээд одоо мэдэрдэггүй гэдэг ч юм уу эсвэл одоо ямар их юм оюу ухаантай дүгнэлт хийх боломжгүй битгэж үтцсэн. Тэгээд магадгүй тэр хандлага өөрөө явсаар байгаад өнөөдөр те туршилтанд одоо хулган байхгүй те одоо нохоог оруулдаг ч юм уу шинжлэх ухааны энэ суурь ойлголтуудад ер нь хэр нөлөөлсөн бэ? Ер нь амтныг бид нар одоо өөрснийхөө ойлгох хилзүүн хэмжээнд хүлээж аваад байдаг. Гэтэл те одоо миний номыг уншиж чадаад ойлгосон тэр нэг нохоо сургагч хоёрын жишээ байгаа юм л та. Тэр хоёр хоорондоо ойлголцож өчнөө дасгал сургалт хийсээр хагаад нөгөө нохооны чиг хаашаа хөдлөх те хаашаа зочиж харах эсвэл сүүлээ яаж хөдлөх гэх мэт үгээр илэрхийлэгдэхгүй байгаа тэр хилэмжүүдээр нь дамжуулаад нөгөө нохоо сургагч маань харилцаж тэр хоёр хоорондоо яриад байгаа тухай. Гэтэл бид нэр өөрийнхөө ойлгохгүй байгаа амтнг одоо хэллэлээр ярих боломжгүй буюу оюу ухаангүй гэж үзээд байгааг дахин ингэж хөндөж авч үзсэн тухай гарсан. Энэ талаар та нэг дэлгэрүүлж тайлбарлавал. За. Ингэнгүүт оюу ухаан гэдэг асуудал. Бага тий. За оюу ухаан гингүүт дотор нь задлангууд нөгөө тогтоолт анхааруулын нэдрэг гэдэг ийм юмнууд гараад ирж байгаа. За тэгээ амьдтыг бид нэр бол ядахч үсэ тогтоолттой ч юм уу анхааралтай тодорхой хэмжээний юм оюу ухаантай гэж бол үздэг. А цаашаа нийтлэг байсан нэг асуудал нь юу вэ гингүүт? Амьтанд зорилго байхгүй гэдэг юм л яваад байгаа юм л да. За одоо үйлдэл хийх очих шалтгаан гэдэг нэг ойлголт энэ ном дээр айгуу чухал үүрэгт явчих. За үйлдэл хийх очих шалтгаан гэдэг юм бол reason to action гэдэг. Би нэг үйлдэл хийх гэж байна. Тэр тайлбартай гэх юм уу тий. Би яагаад хийж байгаа вэ гэдэг дээр нэг юм шалтгаан байх хэрэгтэй болж байна. За би өөрөө юу ч ажиллана. За би микрофоныг ингээд хөдлөх гэж байгаа гээ. Би яагаад хөдлөх гэж байгаа юм бэ? За магадгүй би илүү яраага тодруулах гэж байгаа ч юм уу тий. Эсвэл чанга яраа дахран жоохон цайшлуулах гэж байгаа гэдэг ч юм. Ийм юм бол reason to action очих шалтгаан болж байна. Үйлдэлийн тайлбар нь болдог. Аа хүний нэгэсэн дээр зорилгын илэрхийлдэг гэсэн үг. За тэгсэн чинь хүн бол ийм зорилготой үйлдэлтэй зорилго оноож чаддаг. Тэгээ яг бидний амьтдын талаарх мэдлэг нэг юм юу байгаагүй сайн уурса байгаагүй. Тэгээд амьтдыг юм үйлдэл хийх ерөөсөө зорилгогүй буюу үйлдэл хийх очих шалтгаангүй гэж үздэг байсан болж таарат. Нохо нэг хэрмийг хөөж байгаа гэж үзэл та. Тийм бол тэрийг хэрэм гэж харчаад би энийг хөөе гэх маягийн юм бодол толгой дотор нь багхгүй зүгээр л гадааснаас нэг юм ямар ч хамаагүй хэрэм юм уу тэрийг хэрэм гэж өрөөсөө тэмхгүй зүгээр нэг юм цочроолыг лээ тэгэнгүүтээ байглаасаа цаанаасаа өгөгдсөн ч юм уу тэр нэг амтнд нэг юм байж идэг тэгээ юу ч бодохгүй тэр хэрмийг шууд хөөгд эхэлж байгаа ч юм уу тий эсвэл нэг юм хоол тавингууд тэрийг идлээ энийг би энэ хоол идэж юм би хоол идэх гэж юм гэх маягийн юм юм процесс толгой дотор нь юу гэсэн үг вэ юу харлаа
хавлаглаа шууд идэж эхэллээ гэдэг. Яг нөгөө юутай адилхан. Хүний нөгөө өвдгөндөө алхаад тогшингууд шууд хөлнө хөдөлдөж шүү дээ. Энд бол би хөлөө хөдөлгий гэж бодоод ч нэмэргүй хөдөлгөхгүй яач гэд нэмэргүй шууд хөдөлдөг. Амьтдын бүх үйлдэлийг энтэй адилхан гэж үзчихдэг юм. Тэгэн гут энийг тайлбарлах гал яг ингээд яваад исэн чинь яагаад амтэн зорлоггүй юм бэ гэдгийг тодорхойлох асуудал яг хэлрүү яваад орж таарсан. Тэгээд belief боיו итгэл үнэмшил гэдэг ойлголтын талаар одоо ярих хэрэгтэй болж таарч байгаа. Тийм байна. Тэгэхээр яг бид нэг Витгенштейн руу бол ялцчгүй орж таран тэ яг энэ номны хэддэг бүлэг дээр л Витгенштейний ишлэл над бүр яг уншаад гүн сэтгэл төрүүлсэн тэр нөгөө бид нар амтнаа нэрээр нь дуудахад яг хүнтэй адилхан ойлгоод хурж ирдэгэ гэдэг дүгнэлт байгаа байхгүй. Тэгмүү тэрийг харангуут одоо тухайн амтан ямар нэг зүйлийг сурдаг даддаг те одоо сэтгэл зүйн туршилтуулч гэсэн үнийг баталдаг тактан дээр за одоо юм дээр хархан дээр гэдэг ч юм уу батлагддаг. Тэгэхээр дан ганц тухайн одоо амтны нэг юм механик зүгээр цэвэр реакц үйлдэлүүд гэсэн үг шүү дээ. Реакцаас бүрдсэн ийм махан робот биш. Тухайн үйлдэлүүд нь зоригтой сурдаг. А сурхаас гадна бүр магадгүй бидтрийн тэр нэг рационал гэж хилээд байдаг одоо үүсцэн байгаа бүх суурь ойлголтын эхлэл тэнд байсан юм шүү гэдэг санаа над бас их сонирхолтой санагдсан. Тэгэнгүүт бид нэр ингээд инстинктив шинж гэдэг ч юм уу өөрийнхөө ийм амтналаг байгаа тал амтналуу хамаатуулаад яваад исэн чинь эсэргээрээ миний одоо рационалаар бодож сэтгэж байгаагийн ул суурь одоо нэг том байшин гэж үзэх юм бол жижигхэн тоосхууд нь өөрө тэр амьтдийн тэр олон үйлдэлүүдээс бүрдэж байгаа мэт санагдсан. Энд дэр та ямар бодлоо байна? Тийм яг айгүй гоё эвдчихэж байгаа цаг нь тэр байгаа тоххой. Ер нь ийм нийтлэг соёл ухаан гингүүд хүний талх руу болоод нэг юм нөгөө инстинкт татгуслаг юу гингүүд амьтналаг гिचдэж шүү дээ. Тэгсэн чинь нөгөө ухаан гэдэг юмыг амтнаас ихтэй шүү дээ тавьчихж байгаа. За одоо ингэ яриад эхлэнгүүт нөгөө үйлдэлийн зорилго эсвэл үйлдэлийн учрал шалтгаан гэдэг юм байхын тулд юу хэрэгтэй юм бэ гэдэг нэг юм асуудал байгаа даа шүү дээ. Тэгэнгүүт belief гэдэг юм дээр очиж байгаа. Одоо юу яриага үргэлжлүүл. Belief нь итгэл үнэмшил. За яг бид нэр нийтлэг юу гэж ойлгох гэдэг талтай. Нөгөө итгэл үнэмшил гэхээр баримтгүй тодтолгоогүй гэдэг ч юм уу тийм. Аа энэ контекстэд болохоор belief гэдгээр нэг юм өгүүлбэрүүдийг хүний толгой дотор байгаа өгүүлбэрүүдийг хэлээд байгаа. Өгүүлбэр хандах хандлагыг гэдээ явчих болно доо. За ер нь энэ ертөнцийн янз бүрийн юмыг дурсгасан, батлсан эсвэл үүсгэсэн хэлбэртэй юм өгүүлбэрүүд байж болж байгаа. Тэднийг ер нь proposition, statement гэх мэтээр хэлдэг. За энэ ширээ шар өнгөтэй байна гэдэг нэг proposition. Тэгэнгүүт би энийг үнэн гэж итгэж юм гэд толгой дотор нэг юм болчлоо шүү дээ. Үнэн гэж итгэж байвал тэр belief гэдэг юм миний толгой дотор үсэж байна гэсэн үг аахгүй. Тэгсэн чинь belief гэдэг юм толгой дотор байхын тулд сая ашигласан энэ өгүүлбэр байдлаар орчихж байна шүү дээ. Тэгээд цаашлаад ширээ гэдэг ихлээд нэг юм концепт ойлголт хэрэгтэй болсон. Дахиад шар мөнгөтэй гэдэг нэг ойлголт хэрэгтэй болсон. Энэ хоёрыг нийлүүлж ижил би belief-тэй болчихно. За одоо нөгөө үйлдэл их очирчлахаа би яагаад урдтаа байгаа хоол их юм идэж гэнэ гингүүт хүн хараад за энд идэж болохоор юм байна. Энэ надад хор болохгүй юм байна. Эсвэл бүр надад юм ирүүл юм байна. Энэ яг миний дуртай юм байна. Гих мэдчлэн юм аюул олон юм итгээд belief-үүд үүсэнгүүтээ би идэж байгаа байхгүй. Тэгээ энэ belief-үүд нь өөрөө миний үйлдэлээс очирчлахаан болж таарч байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр үйлдэл их учралтгаан заавал хилтэй холбоотой юм шиг ингээ харагдаад байна. Тэгээ амтд бол наандаж хүн шиг нарийн хөгжсөн гэх юм уу тэгээ юм боловсронгуй хэлэхгүй. Магадгүй хорон дадуу байгаараа ойлголцдог байж болох юм гэхдээ хүн шиг юм нарийн хэлэхгүй нь ойлгомжтой болж таарна. За тэгээд амтд юм хэлэхгүй юм бол саяных шиг ингээ аливаа юмсыг таниад нэг юм утга оноогоод
тэгээ үйлчлэхээ зорлохыг шийднэ гэдэг юм бол байхгүй болж тарах гэдэг байхгүй тийм. Тэгсэн чинь нэг асуудал байгаа нь хүүхдүүд яах юм бэ? Яагаад хэл ерөөсөө хэл дараагүй хүүхдүүд байгаа шүү дээ. Тэгэнгүүт хүүхдүүдийн хийж байгаа үйлчлүүд ямар ч зорлоггүй байгаа юу гэнгүүт айгүй асуудалтай. Наандаж хүүхдүүд уйлж байгаа нэг юм очихтай байдаг гэдэг ч юм уу тий. Гар гараараа юм яаж байгаа нь ямар ч хэл дараагүй мөртлөө энэ юу вэ гэдгийг мэдээд тэрүүгээр бас юу хийхээ мэдээд идэг тий. Тэгэхээр заавал хэл бүрдээгүйсэн ч гэсэн зүгээр амт үйлдэлийн хүчирхэлтэн эсвэл зорлого гэдэг юм байх юм бол аливаа юм юмнуудыг багцлаад ойлгоч идэг л байх хэрэгтэй. Наандаж за нэг нохо бөмбөг хараад тэрүүгээр тоглож шít тий. Эн чин энүүгээр тоглож болตก юм а гэдгийг бөмбөг гэдэг ийм үг хэрэглэхгүйсэн ч гэсэн толгой дотор концепт ойлголт бол үүссэн байгаа байхгүй эсвэл юу яц ба тэрнээс биш нэг юм байгалийн шалгалтын үр дүнд ч юм уу тий нохонд явж байгаа бөмбөгийг ингэж харах механизм үүсээд тэр инстинктээр бөмбөр тоглож байгаа гэвэл амар асуудалтай эсвэл энэ бөмбөр тоглоход зүгээр л нөгөө Павловын нохонд шүлс гаргахыг ингээс сурахчдаг шиг тий ингээд олон давцаргаад сурахчлаа гэдэг ч юм уу тий бас тийм байх албагүй гэдэг ч юм уу эсвэл аливаа амтд янз бүрийн аюултай гэж бодохоор гэхдээ аюултай биш нэг тийм юм сүтгнээд өнгөрөх ч юм уу тий эсвэл холд нэг юм харагдаад ах ч юм уу эсвэл хажуу өндөр юм явахар ч юм уу айжж болно энд ч гэсэн амтд концепт ашиглаад тэр зүгтааж байгаа нь зүгээр л нэг инстинктээр зүгтааж байгаа биш энэ юмыг энэ аюултай байна би аюултай юмнаас зугатах хэрэгтэй гэх маягийн зорилгоор зүгтааж байгаа гэсэн үг л байна. Тийм байна. Хүүхдийн жишээ гэхэд нэг жоохон гүнзгэр бол одоо хилд ороагүй хүүхэд за ойлгох нэг жишээ те. За эсвэл гараараа зангаж ямар нэг тохой зангаагаар ярьж эхэлнэ те. За магадгүй шалтгаангүй ойлгох ойлгохгүй ч гэсэн. За эсвэл ян зүрийн байдлаар одоо биеийн хөдөлгөөн сух биеийн хилэмжүүд те. Гараараа тохой зангахаас ахуулаа. Тэгэхээр тэр би одоо жишээ нь өөрөө одоо насан турсан хэлээрээ гараа асуулгуу ярьж байгаа хүн байлаа гэж бодоход миний өөртөө таймаар байгаа зүгээр яг номыг уншсны хувьд шүү дээ тий. Илүү нөгөө нэг судалгаахаас илүүтэй яг хувь хүн дээр авч ойлгож авсан зүйл маань юу вэ гэхээр би өөрийнхөө л ойлгох хэмжээнд тухайн харилцаж байгаа субъект одоо хүүхэд гэдэг ч юм амтанг одоо хашиж химжиж ойлгоод түнд өөрийнхөө шүүлтүүрийг тавьж сайн муу энэ одоо жишээ нь те юм ойлгохгүй эсвэл одоо энэ юм байна гэж дүгнэх нь өөрөө их явцсан юм байна. Би магадгүй тэр олон талт дохой зангааны хэл за магадгүй үг дуурахгүй буруу хараас суух нь өөрөө ямар нэг илэрхийлэмж хилэмжийг хэлж идэг ч юм уу. Тэгэхээр энэ олон талт үгээс гадуур байгаа бас юм хилэмжийн хэлэх юм уу те. Тэр хэсгүүдийг анзаарч үзэхгүй бол ер нь эргэн тойрон маань ямар их юм одоо над руу ирж байгаа сигналуудыг би анзаарахгүй, тоохгүй, өнгөрөөгд байдсан бэ гэдгийг надад бодож өнгөрсөн. Тэгээ амтны жишээг үргэлжлүүлээд дельфиний жишээг сонирхолтой болоод ирдэг те. Одоо хүнтэй бол физиологийн хувьд тархины багтаамж буюу жин их төстэй гэдэг агуулгаар явж байгаа. Тэгэнгүүт нөгөө нэг сүргэлээд хамтдаа анг хийх гих мэт үйлдэлүүд нь ер нь нэг юм зохион байгуулалтын шинжтэй. За арай нэг юм одоо оюу хоантай ямар гимэр юм уу та гэх үйлдэлүүд гаргаад ирдэг шинжтэй. Тэгээд энэ чээ бүрэг тэр дельфиний тухай бүтэн бүлэг байсан. Тэг яагаад энэ дельфин гэдэг амтныг одоо энэ амтны тухайх те жишээ болгож авч ярьсан юм болов? Би ингэж бодож байна. Нэгдүгээр зарим философи амтд ч бас яг нөгөө оюу хоаныхаа төвшнөр айгу ялгаатай шүү дээ. Тэгэнгүүт зарим философичд дүрэн жишээ нь ялангуяа Хайдегер гэх яриад байгаа л да тийм нэг юм алдаа гаргацсан байна. Амьтдын юм хөгжлийнх нь ялгааг нэг үзэхгүйгээр жишээ нь шууд гүрвлийн жишээг юу янгуутаа хүнтэй харьцуулаад дим нэг яриад гүрвлийг бүх амьтдын төлөөлөл болгох нь алдаатай ч гэдэм юм уу тийм. Тэгсэн чинь илүү дээд түвшний хөгжлөлтөө шимпанзе далайн хаа гэх мэтчлээ амьтад байгаа даа. Тэгээ яхав өөр амтд сонгож болох байсан бах гэхдээ Макентайр ойрын хүмүүсээс нь юм уу илүү ингээд судалсан дээрээс нь мэдсэн байсан тэгээ айгүй юм илүү өндөр хөгжлөлтэй амтны төрөл зүйл нь далайнхаа болж таарсан бах гэж.
Тэнгүүт бид нэр надаа ингэж уншиж чах. Миний зүгээр төсөөллөөр ингэ янз бүрийн төсөөл орж ирч байгаа. Одоо ингэ бид нэр хүүхдэд ямар нэг юм түүхийг өгүүлэхдээ одоо бидний үздэг хүүхэлдэйн канал бүгдээрээ нэг юм амтныг хүншүүлж дүр гаргадаг те. Одоо баагаа нэг чон гүдгч юм уу. Тэнгүүт хүүхдэд илүү ингэ хүн явж яснаас уйдахааргүй арай ингэ ойлгомжтой болдог юм. Тэгэхээр энэ нэг юм сонин зүйлаа. Нөгөө талаасаа бид нар одоо илүү ингээд ийм примитив хүмүүсийг харангууд чоны одоо арьс нөмөрж илүү амтналаг тал руугаа нөгөө тал руугаа ордог ч юм. Тэгэхээр надад нэг ийм хоёр яг энэ нэг талаасаа өөрөө ингээд одоо оюуханд хүм мөртлөө илүү примитив талынхаа шинжийг сэрэж байгаа юм шиг зан үйл. А нөгөө төлөөсөө яагаад одоо үеийн орчин үеийн те дөрүүд бүгдээрээ ийм амтнаар зүрлж storytelling гэдэг ааштай түүх өгүүлэх процесс яваад байна вэ гэдэг яг их сонирхолтой санагдаж гэсэн. Би хариулт нь мэдэхгүй л байна л та зүгээр яг эндээс ургаж гарч ирсэн бодлоо. Тэгэд одоо vulnerability гэж нэг үг байна тийм эмзэг байдал гэж орчуулдаг. За эмзэг байдал vulnerability гэдэг үгийг бодонгууд яг ингээд бид нар хизээ нэгэн цагт тэр чанартаа нүр тулах нь үнэн. Магадгүй та сэтгэл готролд ороод ч юм уу эсвэл одоо хин нэгэн хүн архинд норох гараа хуглах за магадгүй тэр үтгийг хэл ажилласаа гараад те оخت ингээд мөнхгүй байх 7 хоног vulnerability ч эсвэл ингээд түр зуур сааталт ороод те би шокнд ороод шийдвэр гаргах чадахгүй тэр нэг 5 минут болох ч юм. Тэгэхээр энэ эмзэг байдал гэдэг энэ чанар одоо энэ ёс зүйн сургаалтай тэр дундаа яг McIntyre-ийн авч үзэж байгаа ойлголттой яаж ойлдох юм бэ? За бас сэтэ тийм эхлээд яг альнаас нь эхлэх вэ гэдэг юм. За юутай ч эмзэг чанар гэдгээр юу хэлээд байна гэхээр за хүн энэ бол эрүүл хөгжлийн бэрхшээлтэй гэдэг хоёр ойлголтын загийг нь бас нэг бүтэц төглөж байгаа юм байна. Бид нэр ер нь жирийн үедээ өөрийгөө ер нь эрүүлгээд бодчихж байгаа шүү дээ тийм. Магадгүй өвчтэй үе үеж болно. Тийм бол юм нэг өвчтэй тэр үедээ юм өвчтэй байсан хөгж ийм чадвараа тодорхой хэмжээнд алдсан гэдэг ч юм ингээл л. Тэгэнгүүт эмзэг чанар гэдэг ойлголт ороод ирэхээр хүмүүс донд шууд эрүүл болон хөгжлийн бэрхшээлтэй гэдэг ялгаа айгүй баг болчихж байгаа. Энэ яаж вэ гэдэг нь McIntyre өөрөө юу яадаг вэ? Авторчуудэр ярьсан айгүй гол санаануудынх нь нэг нь хүний амьдралыг бүхлэгээр унавч үзэх хэрэгтэй гэдэг нэг юм ярьсан байдаг. Тэгжээ чинь утгатай ойлгомжтой болно. Үйлдэлүүдийг нь яг юм утгатай гэж хэлэхэд хэлэх боломж бүгдэн гэж. За яг орч үеийн нэг юм ингээд хүний амьдралыг амар олон секшн хэсгүүдэд ингээд хуваачдаг гэдэг байгаа байхгүй. За баг нас залуу нас хүртэл нас гэдэг ч юм уу эсвэл ажил дээр хямдрал хувийн амьдрал гэдэг ингээд амар болон селф үсгэждэг. Тэгээ энэ селфүүдийг бүгдийн тус тусд нь юм шиг ингээд ярих гэдэг. Тэгэнгүүт үгүй энэ их чинь юм нэг том урд цуваа юун дээр нь харах хэвээр. Нэг түүх энэ донд нэг л селф явж байгаа гэдгээр нь харах хэвээр гэдгээр хэлж байгаа. За тэгэнгүүт бид нэр өвдөд хөгжлийн бэрхшээлд тодорхой үед тодорхой байдлаар орсон байгаа үедээч би хэмндэл байна. Бусад үедээч би хэмндэл биш ч тийм. Ингээд том зургаар нь харъх юм бол бүгдэнд нь нэг нийтлэг юм байна. Эмзэг чанар багхгүй. Бид нэр зүгээр л хүчлэн энэ нэг юм төвшөнд эрүүл төвшөнд байж болно. Эсвэл тэгээ хүчлийн бэрхшээлтэй ингээд нэг болцож болно. Ингээд хэнийг ч энэ тойрохгүй. Тэгэхээр бүгдээрээ яг нэг юм төрлийн хүмүүс л гэдэг байдлаар ингээд харъж болж байгаа. Тэгэд цаашаа хэрвээ бид нэр ингээд харъх юм бол энэ жижиг ойлголтууд байсан ч хамаагүй ер нь бол нийгэмд амар нөлөөтэй юм болж таарах гэж байгаа юм л да. Аа за тэгэд McIntyre-ийн ёс зүйтэй яаж холбогдож байгаа юм бэ гэдэг талаар. За McIntyre ёс зүйтэй бас юу ярих юм бэ гэдэг тухай нь after үйлчлэл бас үсэрч болохгүй болохгүй. За нөхөр юм юм бэ. Яг төрөгч шиг ихэндээ анзаарсан бол юу вэ? Хараач рационал амттай ихэнх
би өмнөх бүтээлүүдтэй Аристотлийн метафизик шинжтэй биологоос татгалзаж ирсэн бол одоо би энийг хүлээж авна гэдэг. Яг энэ үний тухай ярих хэрэгтэй. Автор өргөжүүл болохоор ингэж эхэлдэг байхгүй. Би Аристотлийн метафизик шинжтэй биологоос толгуурлахгүйгээр ёстой ярина гэдэг. За энэ нь ямар утгатай юм бэ? Төрөө өргөжүүл ярьж байхад нөгөө бүх юм өөр ингэсэн нэг юм функцтэй. Тэр үнийхээ дагуу юм яг тэр функцээ сайн үүргэцдэг живэл excellent erected virtues болж ийн гэсэн шүү дээ. За тэгэнгүүт хүнд бас нэг юм telos буюу цаанаас үүргэцдэг нэг юм функц нь байгаа гэдэг. Тэр функцны хав нийгэмд амьдрах гэдэг юмтай холбогдож байгаа. Дахиад оюун ухаантай гэдэг дээр холбогдож байгаа. Гэхдээ Аристотл бол энийг цаанаас нэг юм нөгөө юутай аюу холбоод ойлгочихж байна. Нөгөө эксистенциализм дээр нэг юм мөн чанар нь оршихын мөн чанарыг хавруулд байна гэдэг дээ шүү дээ. Аристотлийн хувьд бол нэг юм өмнө нь мөн чанар гэсэн тэр үүнийхээ дагуу гоё excellent ингэж амьдрах юм бол ёстойтой болж тарах гэдэг байхгүй. Тэгээд энэ юу ч нугасаа 20 дугаар зуунд ингэ айгүй нэг асуудалтай болсон байгаа шүү дээ. Тэгэнгүүт Макентайрын гол зорилго нь би ингээд хүний мөн чанарыг ярихгүйгээр юу яна ёстой ярина гэдэг л байдлаар ойлгочихж болно гэсэн үг. За энийг хаанаас гаргаж ирсэн юм бэ гэсэн чинь community-наас гаргаж ирдэ. Хүн ерөөсөө өөрийгөө шууд цаг ганцаараа үйлж хагаад өөрийгөө бүтээчдэг. Хүссэн үсэг нийгэмд ингэ шидэгч чинь. Тэгээд хүссэн үсэг янз бүрийн бүлгүүдэд ингэ хамаарад явна. Тэгээд тэр бүлгүүд нь нөгөө хүний юм хилийг нь тодорхойлно. Хилээрээ дамжуулаад би өөрийгөө ингэ хэн болох вэ гэдгийг бүтээдэг байгаа хгүй. Тэгээд Макентайрын хувьд бол би өөрийнхөө амьдрал явуутах ч юм уу тий. Энэ нэг яаж амьдрах хэв маяг мөн чанараа бүтээдэг биш дандаа хүмүүстэй хамтрагч бүтээдэг. Энүүнээс юуроос салах боломжгүй. Хэрвээ салчих юм бол бас Аристотлийн хилдэгтэй адилхан нэг бол зүтгөрөнд нэг бол бурхан гэдэг ч юм уу тий. Ер нь хүн биш болж тарах гэдэг байгаа хгүй. За тэгээ энэ бүлгүүд юу болт юм бэ гэсэн чинь янз бүрийн бүлэгт орсон байж болно. Гэхдээ тэр бүлгүүд бол өөр өөр ингэсэн нөгөө нэг функцтэй. За би гэр бүлийн гишүүн бол гэр бүл гэдэг нэг юм эн чинь институц шүү дээ. Эн чинь өөр ингэсэн түүхтэй. Энэ түүх дундаа нэг юм практик дүрмүүд гэх юм уу ямар гэр бүл сайн байх вэ гэдэг юм амар практик байдлаар тогтцсон байдаг. За тэгж байгаа би шатрах сураад шатрахчин болчлоо гэж үү. Тэг юм бол би шатрахчтын бүлэгт яваад байгаа. За дахиад өөр ингээд би янз бүрийн бүлгүүдэд орчихч болно. Тэр бүлэг болгон дотроо сайн болно уу гэшний нэг юм шалгуултай байгаа шүү дээ. За. За магадгүй би нэг юм алтартай зураач байсан гэдэг бодъё л та тийм. Тэгсэн чинь надаа гэр бүлтэйгээ байх уу эсвэл карьераа хөгөөд юм гатгшаа юунд явах уу гэдэг ч юм уу тийм энэ чинь хоёр амьдралын өөр юм зорлог би болчихж байгаа. Тэгээ яг аль нь миний хувьд муу хүн болохын хувьд эсвэл би болохын хувьд сонгол сайн юм бэ гэдэг нэг юм шийдвэр гаргалтуудыг хийх хэрэгтэй болж таарч. Тэгээ энэ бол яг суртууны шийдвэр гаргалт байгаа байхгүй. Тэгээд энэ ёс зүй гэдэг бол ерөөсөө энэ өөр өөр бүлгүүд донд байгаа өөр өөр юмгүүд сайн гэдэг юмнуудыг би яаж зохицуулах юм бэ? Яаж энэ донд ингэж нэг хайтайхан гоё ирүүлээ явах юм бэ гэдгийг л тодорхойлох юм болж байгаа байхгүй. Тэгээ Макентайрын харвал энийг ингээд зохицуулахад хэрэгтэй юм нөгөө Аристотлийн ярьжсэн үгүүд болж таард. Нэг дөрвөн кардинал virtue гэдэг. Тэдний хэрэгтэй гэдэг байдлаар хэрэгсэн. За, энэ бол Макентайрын хувьд зөвхөн нөгөө энэ нөгөө хараат байт нөгөө эмзэг байдал гэдэг ч юм уу тийм энэ юмнуудыг нэг онцлоог. Яг нөгөө ерүүл гоё дундаж хүн яс зүйтэй байх нь юу гэсэн үг юм бэ гэдэг талаар ингээд тайлбарлалчихж байгаа байхгүй тийм. Тэгээ нэгэнгүүт одоо хараач рационал амьтад дээр ямар эргэлт хийсэн бэ гэсэн чинь би саяны бүлгүүдээс зөвхөн ингээд өөрийгөө бүтээхэд эсвэл хэрэгтэй энэ сайн зүйлсээ олж авахд гэдэг ч юм уу тийм. Зогсохгүй. Бүр дахиад нэг юм тодорхойлох хэрэгтэй болох гэж. Сайн гэдэг ойлголтыг одоо гурван түвшинд явуулж таарах гэж. Яг автор зүтээр интернал болон экстернал гэдэг нэг юм
ялгчдаг. За external good буюу сайн гэдэг нь энэ good гэдэг үг бас тэнэ. Энийг McIntyre-д данд нэр үгээр ашиглаад байгаа байхгүй. Тэгээ номон дээр за нэр үгээр нь явъя гэж сайн гэж явцсан байна. За энэ сайн гэдэг саяны өөр өөр функцтэй, өөр өөр юмдаг практиктай бүлгүүд шүү дээ. Эднэрд энэ юмнууд чинь оршин тогтнохын тулд шинжилх ухаан ч гэж болно. Шинжилх ухааны community эсвэл шатрагчдын community гэр бүл. Эднэр оршин тогтнохын тулд хоёр төрлийн гүд гэдэг юм хэрэгтэй болдог. Нэг нь external гүд. Тэр нь нэр хүнд гэж болно, мөнгө гэж болно, гадаад материаллык хэрэг ийм нэг юмнууд байгаа тоххой. Заавал материаллык ч биш. За, энэ байхгүй болохгүй. Нөгөө internal good гэдэг нь болохоор тэр практикийн гол дэвдэг. За би шатрагчин байла. Би шатрагчин, сайн шатрагчин болохын тулд энэ шатраг гэдэг практикийн дотоод буюу internal сайнуудыг нь олж авах хэрэгтэй гэж байгаа байхгүй. Тэгээ энэ нь яаж тогтдгийг гэсэн чинь тоглож байгаад ямар мэх илүү сайн, би юу хийх ёстой ингээд тогтцсон чадварууд, дүрмүүд, шалгуурууд байгаа шүү дээ. Тэднийг ингээ эзэмшиж гэнэ гэдэг нь internal good-ийг олж авч байгаа юм байна. За. Тэгэнгүүт internal good ерөөсөө нэг юм юм заавал тогтсон практик дээр л ярагдаж тарах гэдэг байхгүй тий. Би сайн шинжлэх ухаанч болъё гэвэл энэ шинжлэх ухааны түүхээр гараад ирсэн одоо надаа бололцоотойгоо хамгийн сайн гэж тооцогдож байгаа тэр юмнуудыг л хийхийг хичээх хэрэгтэй гэх юм тий. Тэгжээд сайн шинжлэх ухаанч бол философч бол тийм уран бүтээлч ялгаагүй. Сайн эцэг гих байя гэвэл өнөө үед ингээд эцэг гихийн сайн шалгуураар орох хэрэгтэй болж таарах гэдэг шүү дээ. Тэгсэн чинь эднэрийг бүгдийг харахаар шатрагчин болохын хувьд сайн байх. Эсвэл цэрэг болохын хувьд сайн байх гэдэг юмнуудад л илүү хариулаа. Аа яг хүн болохын хувьд сайн байна гэдэг нь юу гэсэн үг юм бэ лүү харангуут Аристотлын метафизик рүү буцаж ороод мөн чанар гэж таарах гад нэг юм гацалт үсэт. Тэгэнгүүтээ хүн болохын хувьд сайн байна гэдэг чинь ер нь бол энэ өөр өөр community дундх сайнуудаа гоё ингээд view зүгээрөө зохицуулах гэдэг юм дээр зогсож байсан. Тэгсэн чинь одоо характер рационал амьтад дээр очиж байгаа нь бүр яг хүн болохын хувьд сайн байна гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэдэг рүүгээ ороод тэгээ хүн бол биологийн юм нэг мөн чанарынхаа юмнаас салахгүй байна. Энд чинь энэ эмзэг чанар гэдэг юм чинь бол бүр хүний мөн чанар байгаа гэдэг нэ. Одоо энэ дээр тулгуурлаад энэ эмзэг чанар бол тийм ээ. Дахиад хүн хүссэн үсээгүй нөгөө илүү нарийн түвшний хил ашигладаг. Үйлдэл хийх учир шалтгаанаа бүр дахиад давж үнэлдэг тийм амт гэж байгаа байхгүй. Энэ хоёр юм бол бүр биологийнх нь яг мөн чанар энэ үнээс тогтхгүй. Тэгэхээр одоо хүн болохын хувьд сайн байна гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэдэг талаар явж болно гэж. Саяны зорилгоо давж үнэлнэ гэдгийг нэг ярих хэрэгтэй. Нөгөө амьдтай адилхан талын хэрэгцээ одоо ялгаатай талыг нь давуу талыг нь гэсэн McIntyre-ийг явуулж байгаа. Амьтан бол за энэ хэрэм байна, энийг би идчихэж болно гэж одоо тэрийг идэх зорилго тавиад хөөжөж болно эсвэл тоглох ч юм уу тийм. Хүн ялгаагүй. Гэхдээ нохой ч юм уу амьтан зогсонгуудаа би яг үнэхээр энийг хөөх нь надаа сайн юм уу гэдэг талаар бодож чадахгүй. Эсвэл амьдралаа урт хугацаанд нь төлөвлөж хагаад би ингээд нохоо болохын хувьд энийг хөөх нь надаас үнэхээр сайн юм уу ч юм уу тийм ийм юм ерөөсө бодож чадахгүй. Тэгэнгүүт хүнд байгаа нөгөө нарийн хилний аппарат ч юм уу тийм энэ бусдад чадварууд нь энэ сайн гэдэг юм маань үнэхээр сайн юм уу гэж бодох боломж олгодог. Тийм энэ нэг юм ялгаа гэж. За тэгээд ерөнхий салтай ингээд батсан баг гэж бодож байна. Окей, надад бол шууд нь юу санаанд орж ийн үүргийн мөргөлдөөний тухай ойлголт нь. Одоо ягаад хүн хоёр газар зэрэг бүтэн цагийн ажил хийх нь те? Одоо асуудал үүсгэдэг юм гээд хоёр талд хоёр өөр үүргүүдийг тухайн хүн хүл гэрээгэр хүлээвэл тухайн хоёр одоо жишээ нь ажил дээр өөр өөр сайнаар хэмжигдэж шít. Энэ талт нь одоо юу гэдэг нэг хүн машинист хийгээл те. Энэ талт нь очивол уур цахилгаанч хийгээд байвал цахилгаанчны сайн одоо тэр машинчны сайн хоёр өөр нэг хүн төр хоёр сайныг зэрэг авч явж чадахгүй учраас одоо хууль зүйн талаасаа үүргийн мөргөлдөөн үсэд энд ямар нэг асуудал ирээдүйд үүснэ гэж одоо эрхийн эмзэг байдал ч юм уу те үүсгэхэд идэг. Тэгэнгүүт энэ ч нэс сөөгд бас хүн нэгэн зэрэг одоо сайн ах те сайн дүү сайн хүү тэгснээр сайн найз
За магадгүй сайн нөхөр байх боломжгүй ч юм шиг те. Тэгээ бүгд энэ бүлгүүдийнх нь сайн байх гэдэг хичээгээд байвал нөгөө хүн анхныхаа өөрийнхөө яг тэр мөн чанарт байгаа тэр сайныг алдах гад таарад байдаг юм шиг. Тэгэхээр энийг яаж зохицуулах вэ гэдэг өөрөө бас тийм сорилттай л асуудал л та. Одоо хэн болгоны өөр өөр хэн контекст дээр өөр бах. Миний зүгээр яг энэ сонсогчдыг энэ ярианаас эрүүлүү аваасаа гэж бодож байгаа зүйл маань яг би тухайн одоо жишээ нь бүлгийн сайн муу гэдэг тэр хэмжүүр өөрөө над дээр тавигдаад эхэллээ шүү дээ. Тэгэнгүүт заримдаа магадгүй ингээд бүх олон бүлгэрүү ч юм уу би ингээд сайн байх гэж хичээж явсаар агаад хүмүүсийг төйлддөг юм шиг. Ядарн төйлдэн сэтгэл зүйн хөвд ядарн. Тэгэхээр яг жоохон азанж бодоод өөртөө төрөний нэг би гадахшаа зураачлах уу гэр бүлээ бодох уу гэдэг шиг энэ ёс зүйн суур шийдвэр гаргалтууд өөрөө дараа нь үүдэх олон асуудлуудын их булаг болоод магадгүй шийдэл нь нэгэн шийдвэр гаргалтууд дээр л байдаг мэт санагддаг. Одоо жишээ нь зарим хүмүүс ингээд ажилд орчих шийдвэр аль хэдийн тэр хөтөлбөрийн гэрээг зурагтаа гаргах чаад одоо ёс зүйн шийдвэрийг тэндээ гаргачих чаж байгаа байхгүй. Тэгсэн хэрнээ дараа нь одоо жишээ нь юм дэтэлний ажлаа үзэн ядах ч юм уу те эсвэл өөрөө тэр одоо гэрээгээ цуцлахгүйгээр ажлаа муулах ч юм уу байгаад байх нь өөрөө анх өөр шийдвэрийг гаргацсан байж ч өөрөхөн тэр шийдвэрийг үгүйсгээд байгаа мэт эсвэл дүнхээр тийм байгавал тэрийг болиол явах хэрэгтэй ч мэт надад зүгээр санагддаг. Тийм тэгээд өнөөдрийн подкаст илүү яг энэ аналитик философи талын ёс зүйн ойлголтуудыг яг энэ ойлголт гэж нэрлэгдэж байгаа энэ зүйлүүдийг яг одоо философи ухаан талаас нь илүү дэлгэрэнгүй тайлбарлаж өгч байгаа басанд орч багш та үнэхээр баярлж байна. Тэгээд эмзэг байдлыг би нэг хоёр өнцгөөс нь бас товчхон дурддгийг гэж бодож байна. Миний хувьд яг нэг vulnerability гэдэг англ үг нөрөө айгүй юм дотн үг л дээ. Яагаад вэ гэхээр анх би энэ үгтэй хэзээ хаан танилцчихсан гэхээр Brené Brown гэдэг storytelling гэдэг юм сэтгэл зүйч хүний vulnerability-ийн тухай бүр өгүүлдэг Dare to Lead гэдэг ном байгаа. А бас дээрэс нь яг одоо л нэг дэлхийн хамгийн чанга залуу гэдэг яваад байгаа David Goggins гэдэг залуу бас vulnerability-ийн тухай аягүй хэрдэг. Тэгээ би сүүлд яг энэ сэдвийг өөр дээрээ бас илүү их бодож үзсэн л дээ. Тэгээ миний яг нэг ингээд эмзэг байдал гэж боддог зүйлс өөрөө тэрийг би ингэж хаах гэж ч юм уу хамгаалах гэж оролдохоор энэ өөрөө юм сөрөг реакц болж хувраад байдаг. Тэр өөрийнхөө яг тэр эмзэг байдлыг ойлгоод хүлэн зарим зөвшөөрхийн зөвшөөрөөд тэр цагаас эхлээд яг жинхнээсээ ингээд хүн илүү одоо хүчтэй эрүүл ухаантай болж эхэлдэг мэт надад санагдсан. Одоо жишээ авах юм бол би магадгүй ингээд гэр бүлийн багийн асуудлаасаа болоод тэрийнхэн эсрэг мартах гад те одоо их хэмжээний архиудаг ч юм архинд ордог ч юм уу эсвэл хар тамхи хэргэлдэг ч юм уу байхын оронд яг тэр өөрөө хамгийн тэр айж байгаа тэр цэг дээр очиод те уулзч ярилцаад яг тэр эмзэг байдалтайгаа нүүр тулах хэрэгтэй л надад бол санагдсан. Тэгээс сүлд Will Smith гэх кино жүжигч юм байдаг шүү дээ те. Айгуу тийм гоё кампайн гаргацсан байлээ. Dance in your darkest moments гэд. Тэг яг бас юм эмзэг байдал туулж байгаа хүмүүс рүү хандсан. Тэг өөрөө мань хүн нөгөө гэр бүлийн асуудалтай болоод бас карьер нь нэлээд тогонцоо байгаа болохоор бүр яг ийм кампайн өрнүүлээд Америк тийм тоглолтууд хийгээд speech entry-г явьж байгаа юм лээ. Тэгэхээр яг энэ үг бас айгүй тийм гоё үг гэж боддог. Миний хувьд яг үнцэнтэй үг эмзэг байдал гэдэг. Тэгээд миний нэг яг энэ ном дээрс би заримдаа бас илүү хэлбэрчилж ойлгоод байж магадгүй. Гэхдээ яг одоо бид нэр ингэдэг шүү дээ хөгшин аав ээжигээ хоцрогдсон гэж заримдаа хэтэрхий шүнжлэгч юм өвөө юм нэрхтэй. Тэнгүүд өөрснийхөө яг тэр сайн мөгийн фильтрээр оруулснаа магадгүй тэнэг ч юм уу те юм хурдан ойлгох чадваргүй шууд өгөнчдөг. А гэтэл энэ зүгээр таны одоо өөрийн чинь хамаарж байгаа тэр бүлгийн л үүсгэсэн нэг тийм сайн мөгийн хэмжүүр болохоос биш. Уг хүн нь абсолютны сайн муу гэдгийг таны тэр дүгнэлт хэмжихгүй гэдэг ойлголтыг залуучуудыг бас яг энэ ярианаас дүгнж аваасаа гэж бас бодоод байна. Тийм одоо ер нь бол хүүхдүүд өтөл настай хүмүүс эсвэл ноцтой байдлаар хөгжлийн бэрхшээлтэй болсон гэгдэж байгаа тэр хүмүүс нэг юм
дуу хоолойгүй ялцчихгүй хүчгүй байдалтай байгаа даа шүү дээ. Тэгэнгүүт энэ яг угаасаа нөгөө шударга байдал жастис эсвэл зүү ёс гэдэг ч юм уу тийм их хүн асуудлаар юу яж байгаа энэ орхигдоод байгаа хүмүүсийг яаж илүү дэшээ ингээд нэг гаргаж ирэх вэ гэдэг асуулт эсвэл нөгөө хүмүүстэй бид нэр яаж илүү хүнлэг хандах юм бэ гэдэг асуудал олохсан байгаа даа тийм. Тэгэнгүүт Макентайр яг илүү ингээд нэг аштайхан ханддаг болый гэх юм бол бүгдээрээ ер нь гэрүүл төөр дахиад энэ хүний талаарх ойлголтоо бүхэлд нь ингээд шинчлэх хэрэгтэй. Аа энэ орц үеийн биднэрийн улс төрийн тогтолцоо гэдэг юм ч юм уу тийм энэ юм бол энд бол яг тийм амар хүнлэг байдлаар ажиллахад бол төвөгтэй байгаад байна л гэдэг юм яриад байгаа. Тэгээ яг саяны тэр нэг өмнө чанар төрөө тулгуурлаад хүн чинь рационалаар сэтгэж ин дахиад нэг юм имзэг байгаад шүү дээ. Энд тулгуурлаад нэг хоёр өөр бүлэг бий ч үү нэмж ярьж байгаа байхгүй юу? Өмнө нь ярьж байгаагүй гэж хэлж байна. Нэг нь практик тусгаар сэтгэгчийн вирчүүнүүд гэж байгаа. Нөгөөх нь хараат байдлаа ухаарат хүлэн зөвшөөрөөд гэх юм уу тий. Тэг юм бол тэрүнтэй холбоотой бий болох бас нэг хэсэг бүлэг вирчүүнүүд байна. Тэгээ энэ вирчүүнүүдийг өөрөө ингээд суулгаад дадал болчихно шүү дээ тий. Тэг юм бол хүн яг нөгөө жинхнээсээ юм ясуутхантай гэх юм уу эсвэл яг ясуутхантай гэхээс илүү флоуришин гэдэг ойлголт ашиглаад байгаа. Флоуришин гэдэг нь юу хэлж байгааг нөгөө Аристотелийн ярьж байгаа Евдаймон яг хэлээд байгаа. Евдаймон яг өөрийг нь англи хэр олцуулахар бас нэг happiness эсвэл well-being нэг бол флоуришин гэж олцуулаад байгаа. Тэгээ Макентайр бол флоуришин буюу хөгжил сэтгэл гэдгээр нь аваа явчихдаг. Тэгээд би хүн болохынхоо хувьд хөгжил цэцгэлтэй гоё эрүүл байя гэх юм бол сайн сайхан байя гэх юм бол саяны энэ эрхэм чанарыг олжулсан тэр хэрэгцүүг эднэрийг хөгжүүлэх хэрэгтэй. Тэгээд практик тусгаарх сэтгэгчийн вирчүү гэдэг нь юу байдсан бэ гэнгүүт нэг юм да надаа хүсэлүүд байгаа тийм эхлээд би ялгаад хүсэл онгоот би нэгэ таниад өөргөө хойшоо төрүүч шиг энэ хүсэл маань үнэхээр сайн уу юу гэдгийг гасууж сурах хэрэгтэй болж тэгэнгүүтээ сайн уу муу юу гэдэгтээ тулгуурлаж агаад хэрвээ хэрэгтэй бол би эндээсээ татгалзаж сурах хэрэгтэй. Цаашлаад болохгүй байх юм бол энэ хүслээ хувиргадаг болох хэрэгтэй гэдэг нэг юм чадвар агаад байгаа байхгүй. Тэгэнгүүт хүүхэд багасаа явж агаад эцэг ихээсээ хамааралтай байж гэн. Яг энэ чадварыг суулгахад хүссүсээ хүү багш нар иргэн тойрон ясраа хамгаалагчтаас хараатлууж байдаг болж таараад байгаа байхгүй. Тэгэнгүүт тэр хүмүүсийн хэрэв халамж юм уу тий асарга муу байсан бол миний саяны энэ тусгаар практик сэтгэгчийн вирчүү надад хөгжихгүй байж болно. Тэгэнгүүт би тусгаар болохын тулд дахиад нэг юм хараат байдалтай л тулаад шүү дээ тий. Тэгэнгүүт цаашлаад бүр зүгээр нэг юм асуудлаар биш. Дахиад нийгмийн институт өөрөө энэ хүмүүсээ хангалттай тий вирчүүтэй биш болгоод ийж болно. Тэгэнгүүт энийг илүү сайжруулахын тулд яах вэ гэнгүүт яг хүн болгоноос л илүү хэлэх гээд байгаа байхгүй хүн болгон хараат байдлаа ухаарчих ингээд имзэг гэдгийг ухаарчих юм бол за хүн болгоноо чааш энэ ядагч үсэн юм юм хэрвээ тийм өөрчлөлтүүд гарчих юм бол бид нэр нийгэм дахиад энэ бид нараас илүү хараат байгаа гэдэг тэр хүмүүстэй өөрөөр хандна. Тэгээ ингэж харахын тулд хідүүлээ эхлээ дахиад би одоогийнх шиг болохын тулд дахиад хүмүүсээс хараатай байсан штэл гэдгээ сайн ойлгох хэрэгтэй гэдэг байхгүй нийт ерөн нь тийм байна. Тийм байна. Надад шууд нэг захаа санаанд орлоо. Стив Джобсын 2011 онд хайгууд болохын өмнө өөрийнхөө iPad-наас өөрийнхөө мэйл рүү бичсэн ийм имейл цагтл шүлэг маягийн. Тэгээ тэр цагтлын гол санаа нь юу гэдэг вэхээр би ингээд өөрийнхөө одоо ярьж байгаа хэлийг би нээгээгүй. Би өөрийнхөө өмссөн хувцсыг би өөрөө ойж өмсөөгүй. Би ингээд түргэн дуудагтаа дэмлэгт очлоо гэхэд намайг эмчлэх эмийг би нээгээгүй. Тэгээ өнөөдрийг хүртэлх одоо би идсэн хоолхоо хэдийн би өөрөө хийсэн бэ гэвэл асуудалтай. Тэгэхээр би ингээд өөрийнхөө species буюу төрөл зүйлтэй үнэхээр их ингээд талархаж байна. Тэгээ яаж ийм олон үе үеийн үед амьдэрсэн хүмүүсийн тэ хөдөлмөр оюуханы үр бүтээл дээр бид нэр
оршин тогтож байгаа юм чи эргээгээд бид нар энэ хүмүүстээ юу өгөх вэ гэдэг сэтлэлээр өнөөдөр хүртэлх би энэ компани байгуулж явсан гэдэг нэг юм өөрөө өөртөө зориулсан цагтал байсан. Тэгээ тэр үг надад шууд санаанд орж ий. Нэрэ бодглохлоор яг ингээд энэ одоо подкастыг хийхэд оролцож байгаа микрофоныг бид хоёр хоёлаа одоо тий нээж ингээд одоо энэ дууны талгааныг ингээд хадгалах арга технологиг бид нээж олоогүй тий. За магадгүй одоо энэ сууж байгаа байшин барилгыч бид нар бариагүй. Тэгэхээр яг энэ хүний нийгэм гэдэг чинь өөрөөсөө ингээд биенийхэн хийсэн бүтээсэн зүйлс дээр ингэж тогтж байгаа. Тэгээ эрэг талаасаа, цаа магадгүй сөрөг талаасаа би биенийг гомдоосон сэтгэл те би биенлгөө дайрж давшилсан тэр үйлдэлүүд ч гэсэн бидний өнөөдрийг бүтээж байгаа. Тэгэхээр хараат гэдэг үгний утга нь одоо яг надад ч тэр илүү ойлгогдож, яг энэ ярианы үндсэндээс ойлгогдож байна. Тэгээ сонсогч та бүхэнд ч гэсэн одоо илүү ингэж ойлгогдож байгаа болов гэж бодож байна. Бас нэг жишээ авах би яг нөөрэө UX дизайнер боيو одоо системийн дизайн гэдэг мэрэгчлэлтэй. Тэгэнгүүт accessibility гэж ойлголт байгаа. Хүртээмжтэй байдал гэдэг ойлголт. Тэгээд тэр ямар ойлголт байдг вэ гэхээр бид нар нөгөө нэг дан ганц одоо юу гэдэг хүртээмжтэй байдал гэнгүүт хөгжимшилтэй гэдэг ойлголт байдаг. Гэтэл UX дизайнд ямар хүртээмжтэй байдлын алдагдлууд боيو нөгөө нэг асуудлууд үүсдэг гэж ойлгодог үхээр одоо перманент гэдэг таан те одоо нэг мөссөн ч юм уу гараа алдцсан хөлөө алдцсан эсвэл ярих чадваргүй болсон нэг перманент гэж хэлдэг. За ситюэшнл одоо хөгжлийн бэрхшээл гэж байна. Тэр нь одоо жишээ нь жолооч жолоо барихтаа утсаа оролдож чадахгүй. Одоо энийг жишээ нь хүртэл ингээд одоо нэг бэрхшээл үүсчихэж байгаа хэрэг. За магадгүй нэлх хүүхдтэй ээж нэг хүүхдтэй гараараа тэвдэг гараараа тэврээд нөгөө гараараа утсаа ярих үед бас бэрхшээл үүсчихэд гэдэг чинь. За бүр аягүй сонир шиг гэдэг нэг коктейл найруулдаг хүн коктейлээс сэгсэрж явах та хажуудаа ярьж байгаа нь ярэг сонсохгүй гэж байгаа хэрэг. Тэгэхээр энэ бас ингээд хүртэмжтэй байдлын доголдол ситюэшнл те үүсчихэд гэх мэт. За нөгөө төр нүд одоо улаагаад идэх ч юм уу те тэд нар бол ингээд одоо бас төр зурхаар орж болох гэх мэтэр өөр бүр юуг оролцсон байсан хэл ярианда тэр их сайн санагц. Одоо нутгийн аялагтай хүмүүс одоо чимээгээл гарцсан байгаа шүү дээ. Тэгмээ чимээгээ нутгийн аялагтай магадгүй баруун нутгийн ч мөхөн те ярихад одоо ойлгохгүй байж байгаа ч. Тэгэхээр энэ бас ингээд хүртэмжтэй байдлын нэг жишээ. Тэгэхээр яг олон улстай бол бүр нэг VCAG гэдэг нэг стандарт байгаа Web Content Accessibility Guideline гэдэг. Ер нь тэр одоо зарчим чиглэлийн дагуу би өөрийнхөө хийж байгаа вебсайт аппликейшн хийж ийж яг тэр нэг улаан шугамаас дээшээ буюу арай нөгөө нэг улаан гэрэл хасахгүй ээ гэдэг нэг юм заалтууд байдаг. Тэгэхээр Монголд яг юм хийж байгаа бол та ямар нэг зүйл бүтээж байгаа бол таны хийж байгаа зүйлээс хамаарч өөр хүмүүсийн ч гэсэн тэ хараат байдал тодорхой хэмжээнд нөлөөлнө. Тэгэхээр энэ олон талт байдлыг бодолцож өөрийнхөө хийж байгаа зүйлийг хийж гараа л гэж сануулж хэлмээр байна. Бид тэрэн дээр бүр аягүй сони ямаа. Одоо энэ Google Slide бэлдэж байгаа дээр alt text нэмэх гээд нэг товч байгаад байгаа. Тэгмээ alt text-ийг нь биччихлээр нөгөө харааны бэрхшээлтэй хүмүүс тухайн Google Slide-ыг зүгээр ингэ сонсож болдог болоод хөрөгчихчих чит тээ. За тэр үтэл одоо PDF файл ч гэсэн web content доо ордог байнгут бүр нөгөө нэг таба дарахад тухайн PDF-ийн гарчгууд зүв шилжиж гин үү гэдгээс бас хүртээмжтэй байдлыг нь бүр тэр стандарт дээр хэмждэг гэсэн. Тэгэхээр би нөгөө нэг өөрөөх нэг алдааг анзаарсан л та яадаг гэсэн гэхээр ингээд баахан зурган файлыг PDF болгоо явуулчих. Тэгэхээр тийм ч уншигдахгүй. Тэгэхээр дотор задгаа текст нь PDF ээжж нөгөө нэг дэлгэцэн уншигч screen reader-ээр харааны бэрхшээлтэй уншиж ойлгох боломжтой гэдгийг би тухайн үед анзаарсан. За ингээд танд энэ подкастын төгсгөлд миний асуугаагүй нэмж хэлмээр байгаа санаа юу байна? Саяхан нэг чухал ойлголт үлдээсэн байна. За ер нь сайн хүн гэж хим бэ гэдэг л нэг асуудал болох гэдэг шүү дээ. Тэгээ энэ ном дээр гарч байгаа өөр нэг чухал ойлголт байгаа. Үгх ба авах харилцааны сүлжээ гэж байгаа байхгүй юу? Энэ бол угсаа хүний нийгэм л шүү дээ. Тэгээд өмнө нэгтэй адилхан энэ үгх авах гэдэг юм чинь нэг юм л практик. Тэгээд сайн хүн бол энэ үгх ба авах энэ сүлжээнд сайн оролцогч байх ёстой гэдэг юм л болж таараад байгаа юм л да. Тэгээ яг хөө энэ чинь улс төрийн хүчний юм ялгаатай хуваарлалтууд нэ тэр өөр өөр юм надад байгаа. Тэгээд энэ сүлжээнд сайн оролцогч болохын тулд юу хэрэгтэй вэ гэнгүүт төрүүчийн хилдэг нэг хэсэг бүлэг өгч өгнөдгийг л уг төв хөгжүүлэх хэрэгтэй гэдэг.
санаа яваад байгаа. Дахиад нэг юу? Ерөнхийдөө нэг нөхөд юм бол яг хав комьюнитарианизм гэсэн тэгээ ингээл хүмүүсээс хамтач мантач энүүгээр хувь хүний эрх чөлөөг яг шууд үгүйсгээд байгаа явдлал байхгүй. Нөхдүүд бол өөрсдийн үн дээр айгүй хөнгөлдөг, бид нарыг хувь хүний эрх чөлөөнд халтж гээд байхгүй болгох гэж байгаа үзэл сурталчилж гээд ингээд нэг гүтгэх гэдэг. Эсвэл нөгөө нэг нийтийн сайн сайхан гэдэг ойлголт бас нөгөө комьюнитарианизмын нэг чухал юм байхгүй. Тэгэнгүүт нийтийн сайн сайхны гэдэг ойлголтыг хувь хүнийхээс өмнө тавих хэрэгтэй гэдэг ч юм уу тийм. Ийм юм бол ерөөсөө ахгүй. Хувь хүний эрх хэрэгчлээ хүндэтгэн. Гэхдээ энэ нөгөө нэг комьюнитигаас хамааралтай байдал гэдэг юм дутуу үнэлж ерөөсөө болохгүй шүү гэдгийг л айгүй хонцлоод идэгэ гэдгийг нэмж хэлмээр байна. Тэгээд нөгөө сүүлийн энэ улс төрдөө холбоотой хэсгүүд дээр нэг юм локал community гэдэг нэг ойлголт гараад байгаа. Тэгээд энэ айгүй иргэний нийгмийн шинжтэй. Ерөн олон нөхдүүд одоо бид нөр баруун зүүнийг үзэлэн нэтэрэгэл явчихдаг шүү дээ. Тэгээд яг хүчийг нэг төрөлд төвлөрүүлэх эсвэл бизнесийн корпорацод төвлөрүүлэх гэдэг чинь тэгээ ерөн нь л айл болох ингээд хүч төвлөрүүлэхгүй байгаа. Нэг юм иргэний нийгэм хүчтэй болох хэрэгтэй ч юм уу тийм нэг тиймэрхүү санаа дунд нь бас яваад байгаа. Гих мэтчлэн зарим зүйлсийг юм жанцлаад байна. Окей, ойлголоо. За одоо ингээд ерөн зүгээр яг хуу том зүгээр надад нэг ажиглагдаж байгаа юм. Одоо ингээд ерөн философи ухаан гэдэг бол ойлголтуудыг дахин авч үзэж, ойлголтуудыг зарим нь дахин загварчилж, ойлголтуудыг зарим нь няцааж, зарим нь шинээр ойлголт төрүүлэх буюу дөрөвний одоо жишээ нь шууд те одоо энгийн шимшилтэ гэж ялхаас илүүтэй дунд нь эмзэг байдал гэдэг динамик ойлголтыг шуургуулж оруулснараа нийгэмд байгаа хандлагад ингээд тодорхой хэмжээний нөлөө үзүүлдэг юм. Тэгэхээр сонсогчд маань те философи ухааны нэг онцлог шинжийг нь хараасаа гэж үсэж байна. Одоо магадгүй философч хүн юу хийдэг вэ гингүүт те байшин барих уу эсвэл те гараад ахшаа цэвэрлэх үг хээсээ илүүтэй яг нөө бодох бичих гэдэг дээр илүү энэ ойлголттой тулж ажиллах, ойлголтуудыг дахин загварчлах процесс гэж би бол хувьда ойлгодог. Тэ энэ та ихэр санал нэг. Тийм би яг санал нэг. Философ бол угсаа философчдыг thinkers гэдэг шиг тэ бодож байгаа. Тэгээ энэ бодож байна гэдэг чинь ойлголтууд л ашиглаж байгаа. Тэгээд ойлголтыг уралч зин гэж хэлдэг. Ойлголтыг тэ ингээд задлж шинжилж зин гэж хэлдэг. Энэ дээр яг бүрэн санал хэлдэг. Окей, баярлалаа. За ингээд өнөөдөр зочноор оролцож гайхалтай бүтээлийн талаар ярилцсан танд баярлалаа. Тэгээд дараагийн номороо дахиад хоёлаа зочноор урьж дараагийнхаа подкастыг хамтран хийнэ гэж хэлмээр байна. Баярлалаа. За, ингээд энэ удаагийн философи подкастын 33 дахь дугаар маань ийхүү өндөрлж байна. Ингээд бүгдээрээ дараагийнхаа дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.